Сайн уу? Ээлжит нэг влог маань эхэлж байна. Өчигдөр айл хэссэн чи ийм гоё печень өгсөн талх чихрэх юм бэлээ. Амт нь үнэхээр гоё хийсэн шүү. Гадагшаа авч явбал их зүгээр санагдсан. Hello, 3 сарын 24-ний өдөр. Би одоо нөгөө умай наан өндгөөс тавьж байгаа байхгүй. Усаар хөлөрсөн тэр нөгөө эхийн умай шүү дээ. Битүү худлаа яриад байгаа. Харах уу? Аа, энд тэгээ тэр хөшөө нь light Нөгөөх нь энд тавигдсан байгаа. Тийм бэ, тийм ээ. Хүмүүс энэний дээр нэлээ ширүүн коммент. Нэлээн түгжрээтэй байна. Жинхэнэ зам дээр явж байна. Ингээд түгжирч өчигдрийнхээ асуудлаар холбогдох хүмүүстэй нь уулзаад за явцыг асуулаа. Бас хөөрхөн ахицтай. Тэгээ буцах замдаа одоо гэрээ эргээд явж байсан чинь манай хоёр найз залгаад үгүй ойрхон байгаа юм биш дээ. Цовь хийж наа хүрээд ир гээд. Тэгээ өдрийн цай ч таарсан гээд найзууд дээр очиод аягүй гоё цовинг идсэн. Манай ажил ойрхон байгаа. Хэдүүлээ манай ажлаар ороод гаръя гээд. За тэгээд барилгын талбай дээгүүр бас орж хоёр найзынхаа ажлаар нэг сонирхоод ээги бас барилгын талбай дээгүүр яваад бүр хийморийн сэргээд за тэгээд өдрийг нь маш их үр бүтээлтэй өнгөрүүлсэн. Манай хоёр найз нь маш их ажилтай байгаа юм лээ. Ингээ буцах замдаа одоо орон нутгийн хүмүүс ч одоо ээж аавынхаа захиасыг одоо цуглуулсан. Өчигдөр нээрээ айл хэссэн чинь аягүй их бэлэг өгсөн манай найзууд бүр касс хүртэл бэлгэнд авсан. Тэг бүгдэнд нь баярлалаа.